Концессийн гэрээгэж аж ахуйн үйл ажиллагаа эрхлэх онцгой эрхийг гадаадын буюу үндэсний хөрөнгө оруулагчид төрөөс төлбөртэй болон хугацаатайгаар олгож, энэ үйл ажиллагааны үр дүнд олсон бүтээгдэхүүн буюу орлогыг хөрөнгө оруулагчид шилжүүлэх гэрээ хилдэг юм байна. Тэгвэл манай улсад хийсэн хамгийн эхний концессийн гэрээний ажил бол нарийн сухатаас шивээ хөрөн чиглэлийн хүнд дацын хатуугчлалттай автозам төсөл байсан бөгөөд хүнд дацын автозамын урт 44 км, харин төслийн нийт хөрөнгө оруулалтад 109 тэрбум төгрөг зарцуулжээ. Үүнээс гадна төр хувийн хэвшлийн түншлэлийн байрах ашиглах шилжүүлэх төрлөөр хэрэгцсэн бөгөөд концесс эзэмшигч нь автозамыг 2014 оны 9-р сараас хойш 15 жилийн хугацаанд ашигласны дараагаар Монгол Улсад үн төлбөргүй шилжүүлэн өгөхөөр гэрээ тусгажээ. Энэ бол концессийн гэрээний гол онцлог юм. Тэгвэл цааш хийгдэх бүтээн байгуулалтын аншуудаас дурдвал нийт 14 автозамын төсөл байна. Үүний 12 нь байрах шилжүүлэх гэрээтэй, үлдсэн 2 нь байрах шилжүүлэх ашиглах төрлийн гэрээтэй байна. Концесс буюу төр хувийн хэвшлийн түншлэлийн зарчмаар хэрэгжүүлэхдээ уралдаан шалгаруулж явуулах байрах шилжүүлэх төслүүдэд тосон цэнгэлээс Улаастай чиглэлийн 114 км хатуу хүчлэлтэй автозамын төсөл, Баян онгороос Алтай чиглэлийн 256.1 км хатуу хүчлэлтэй автозам гүүрийн төсөл, Алтайгаас Дарав чиглэлийн 263 км хатуу хүчлэлтэй автозамын төсөл болон тосон цэнгэлийн 4 замын уулзраас Нөмрөг-Нөмргөө Сонгон чиглэлийн 167 км хатуу хүчлэлтэй зам. Мөн Сонгон сумаас Хиргас нурын зүүн хаяа чиглэлийн 135 км хатуу хүчлэлтэй автозамын төсөл, мөн Дашин Чилнээс Орхны гүүр чиглэлийн замын төгсгөлөөс Мөрөн Тарайлан чиглэлийн замын төгсгөлийг холбох 232 км хатуу хүчлэлтэй автозам төсөл. Үүнээс гадна 70 задгатаас цогц цэцэг чиглэлийн 94.8 км хатуу хүчлэлтэй автозам төсөл, Хужир Төвхөнхийд Улаан Цутгалын чиглэлийн 90.1 км хатуу хүчлэлтэй автозам төсөл, мөн Дашин Чилнгээс Угийн нүрийн замаас Хөгшөө Цайдам чиглэлийн 30 км хатуу хүчлэлтэй автозамын төсөл, мөн Чорас Борондор чиглэлийн 50 км хатуу хүчлэлтэй автозамын төслүүд тус тус концессийн гэрээгээр хийгдэх ажлуудад тусгагджээ.